Улсын хурлын аюулгүй байдал гадаад хөдлөлийн байнгын хороо өнөөдөр үдээс хойш хуралдаж газрыг улсын тусгай хэрэгцээнд авах тухай Бүгд Найрамд Солонгос улс болон Бүгд Найрамд Турк улсаас Монгол улсад тус тусугаа элчин сайдын яамд олгосон газрыг улсын тусгай хэрэгцээнд авах тухай Улсын хурлын тогтоолуудын төслийн хэлц хэсгийг шийдвэрлээ. Газрыг улсын тусгай хэрэгцээнд авах тухай улсын хурлын тогтоолын төслийг хаалттай хэлсэн юм а. Монгол Улсын Газрын Тухай Хуулийн 16 дугаар зүйлийн 16.14, 17 дугаар зүйлийн 17.13, 19 зүйлийн 1.6-д гадаад улсын дипломат төлөөлөгчийн болон консулын газар олон улсын байгууллагын төлөөлөгчийн газрыг улсын тусгай хэрэгцээнд авах, гаргах, түүний хэмжээ заагийг тогтоох асуудлыг улсын хурлаар шийдвэрлүүлэхээр заасныг үндэслэн Бүгд Найрамдах Солонгос улс болон Бүгд Найрамдах Турк улсаас Монгол улсад тус тусугаа элчин сайдын яамд олгосон газрыг улсын тусгай хэрэгцээнд авах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсныг улсын хурлын гишүүн барилгахт байгуулалтын сайд баяр сайхан танилцуулсан. Тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Дараа нь Мөнгөн Усны тухай Минаматагийн конвенцэд нэгдхийг зөвшөөрөх асуудлыг хилцлээ. Танилцуулгыг Монгол Улсын хурлын гишүүн байгаль орчин ногоон хөгжлийн сайд оюун хийсэн. Дэлхийн нийтийн хэмжээнд Мөнгөн Усыг үр ашигтай харилцан уялдаатай байдлаар зохицуулах ажиллагааг санаачлан нэлээд олон жил боловсруулсны үндсэн дээр 2013 оны 1-р сарын эхээр Дэлхийн 147 улс орон Мөнгөн Усны тухай Минаматагийн конвенцийн их бичвэрийн төслийг боловсруулж байр сууриа нэгтгэсэн юм аа. Мөнгөн Усны тухай Минаматагийн конвенц нь хүний үйл ажиллагааны улмаас үүссэн Мөнгөн Усны ялгарл, бохирдлоос хүний эрүүл мэндийн байгаль орчныг хамгаалах үндсэн юм зорилготой. Тус конвенц нь нэгдсэн орсон талууд Мөнгөн Усны олборлолтыг зогсоох, зайлшгүй зарим тохиолдолд ашиглахаас бусад Мөнгөн Усны өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнийг хэрэглээг хязгаарлах, үйлдвэрлэлийн процесс ашиглагдаг Мөнгөн Ус түүний нэгдлүүдийг багасгах, улмаар ялгарлыг бууруулах арга хэмжээ авах, Мөнгөн Ус агуулаагүй буюу хор аюул багтаа орлуулагч бүтээгдэхүүний хэрэглээг шинээр нэвтрүүлэх зэргээр Мөнгөн Усны хэрэглээг шат дараатай бууруулж дуусгах талаар авч хэрэгжүүлэх зохицуултыг тусгасан. Танилцуулгатай холбогдлоо улсын хурлын гишүүн Инхбаяр Гончиг Дорж Гамбат Баасан Хүү Отгон Баяр нар асуулт асууж хариулт авсан. Борогийн уурхан хав орчмын голын ихэнд Мөнгөн Усны агуулагч зөвшөөрөх хэмжээний солон 10 дахин их байсан. Тэдгэн жилийн юм. Өмнөгов аймаг, Баян Хонгор аймаг гээд ялангуяа хараагаар алт толбуурлж байгаа үйл явцын эрчимтэй байсан тэр жилүүдэд энэ холбоотойгоор Мөнгөн Усны нэлээд томоохон газар бохирдсан. Байгаль орчны тэр сэргээлт хийсэн. Тэр ажлууд хэр одоо үр дүнтэй болсон, дууссан уу? 2008-9 онд засгийн газраас авч хэрэгжүүлсэн арга хэмжээний хүрээнд бол Мөнгөн Усны терм ажиллаж исэн 9 аймгийн 37 сумын 130 гаруй цэгийг болов бүх термүүдийг хураагаад устгаад 200 гаруй мянган тонн бохирдлттай хаягдлыг болов ландфилд бүлшилж дуусан байгаа. Ерөнхийдөө энэ үйл ажиллагаагаар бол Монгол Улсын хэмжээнд одоо тийм нөгөө гар аргаар алт толбологчдын үсгсэн бохирдлыг бол цэвэрлж дуусгасан гэж хэлж байна. А одоо бол яг хуу бас энэ хойрын алт толбологчдын хамаа гэдэг юу байгаа ш тийм ээ. Тэрний үнэтэй холбоотойгоор Төв аймаг Баян Хонгор аймагт бол бас Мөнгөн Усны хууль бас хэрэглээ гарсан энэтэй холбоотойгоор янз бүрийн эрүүгийн асуудал үүссэн тохиолдлууд бол байгаа. Тэр одоо тэр хуулийг хэрэгжүүлээ энэ конвенц нэгдээд ингэснээрээ те тэр Мөнгөн Усыг хориглох явдлыг зогсоогоод ингэж чадчихна уу? Одоо ахаад одоо манай тэр Баян Хонгорт одоо 12 сард гарсан шиг юм бол би бас байгаа л гэж бодож байгаа. Одоо бол баригдахгүй л байгаа болохоос ш. А тэр Хонгор суманд болсон явдлаас бол бид нэр зүгээр тэр наан цааны юм яриад байгаас ш. Үнэхээр тэрийг уг үнцээр нь энэ Мөнгөн Ус энэ хууль дүрмийн хэрэгжүүлснээр ингэж хоригсноороо те үр дүнтэй ажил болж чадчихна үгүй тийм судалгаа байна. Өнөөдөр юу гэдэг хэлээр нэг ширхэгч мөнгө ус орж ирээгүй гэдэг. Үндэ бол бас энэ төрийн бодлого хэмжээнд эсвэл энийг зөвшөөрөе, үгүй л болиё гэдгээс шийдмээрээ. Конвенцийг зөвшөлдсөний дараа нэгдэн орох, соёрхон батлах асуудлыг өргөн барина гэсэн юм аа.